Монгол улсад хот байгуулалтын тухай хууль 1998 онд анх батлагдаад 2008 онд шинэчлэгдэн батлагдсан байна. Энэ хууль нь тухайн үеийн нөхцөл байдал, төвлөрөл багатай хүн амын байршлыг харгалзан өгч хот байгуулалтын үйл ажиллагааг ерөнхий төлөвлөлт, зураг төслийн түвшинд ерөнхий архитектурт төвлөрүүлж тийм зорилготой хуулиуд батлагдаж одоо хэрэгжиж явж байгаа. Тэгээ сүүлийн 20 гаруй жил Улаанбаатар хот хүн ам хоёр дахин нэмэгдсэн ч хот төлөвлөлтийн хариуцлага бүхий эрх зүйн зохицуулалт нь одоо цаг үеийн шаардлага хангахгүй байгаамаа. Тэгээ үүний улмаас сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муудсан, нийгмийн үйлчилгээ ногоон байгууламж, дэр бүтэцийн одоо хангамж алдагдаж, иргэдийн амьдрах орчин сөргөөр нөлөөлж байгаа юм аа. За бидний хувьд одоо хүртээмжтэй чанартай боловсролын талаар олон асуудлыг хөндөж ярьдаг гэдэг түүнийг бүрдүүлэх шаардлагатай эрх зүйн орчныг огтулсан байгаа юм. Тэгээ үүний улмаас сургууль цэцэрлэггүй, сургууль цэцэрлэг төлөвлөсөн ч түүнийг хэрэгжүүлдэггүй тийм хотхон хорооллууд одоо маш их байгаа. Жишээ нь одоо Баянгол дүүрэгт Алтай гээд хотхон байдаг, 2008 онд ашиглалтанд орсон 5200 айлтай 16 мянган хүн амьдарч байгаа хэрнээ нэг сургууль цэцэрлэгийг төлөвлөөгүй асуудлыг бүрэн хаясан байна. За мөн жишээ нь нийслэлийн одоо 90 гэж хотхон, Хар хорин гэж хотхонд 3500 хүүхэдтэй мөртлөө нэг ч сургууль төлөвлөөгүй, нэг ч цэцэрлэг байдаггүй. Зөвхөн ашигын төлөө барилга орон сууцаа бүх газарт нь төлөвлөсөн байна. За Хан Уул хамгийн сүүлд одоо King Tower гэж том хотхон баригдаж байгаа. 2000 орчим хүүхэд сургуулийн насны хүүхэд байгаа. 970 одоо цэцэрлэгийн насны хүүхэд байхад тэнд ямар ч улсын сургууль цэцэрлэг байхгүй. Тэгээ үндэсний статистикийн хорооноос надад өгсөн мэдээлэлээр бол Улаанбаатар хотод мянган өрөх тутамд 2662 сургуулийн насны хүүхэд байна гэж байгаа. Мянган өрөх тутамд шүү. А 250 өрөх тутамд 400 орчим цэцэрлэгийн насны хүүхэд байна гэж байгаа. Ийм учраас миний хувьд одоо энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд дараах хуулийн төслүүдийг санаачилан боловсруулсан юм аа. Нэгдүгээр хот байгуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, хоёрт нь барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай хууль, хот суурин газрын дахин хөгжүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, мөн хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай хууль, мөн хот байгуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль гэсэн таван хуулийг санаачлаад өнөөдөр өргөн барьж байгаа. Энэ хуулийн зорилго нь хотхон хороол барихад сургууль цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах заавал төлөвлөхийг хуульд оруулж өгөхгүй бол ганцхан ерөнхий архитектор гэдэг хүн дураараа төлөвлөж байгаа өнөөдөр. Тэр хүн нэг норм дүрэм гэж барьдаг. Таньдаг хүндээ сургууль цэцэрлэгтээ зурж өгдөггүй. А таньдаггүй улсуудтай сургууль цэцэрлэгийн асуудлыг хатуу тавьдаг. Ийм байгаа учраас хот байгуулалтын хуульд өөрчлөлт оруулах, сургууль цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах чиглэлээр энэ хуулийн заалтуудыг оруулсан. Энэ хуулийг одоо өргөн барьж байна. Энэ хууль батлагдах юм бол Монголын хүүхдэд маш их одоо хэрэг болно гэж бодож байна. За, баярлалаа.